Энэ гурвын туу и ба и тара и гэдэг энэ нь болохоор сүсүмэ гэдэг утгаараа орчиж байгаа. Сүсүмэ сүрэг буюу зөвлөхтэй эсвэл санал болгох гэсэн ийм утгаар бас энэ үгүүд одоо дүрм нь ордог байх нэ. За хэвтүүлээ Японоор тайлбарлаж үзэх юм бол Хоккано хитоны наника о сүсүмэ тари тэйян сүрэг буюу одоо тэ өөр хүнд ямар нэг юм зөвлөх эсвэл санал болгохыг хэлж байгаамаа гэж. За advice о сүрүтоки ни цукаборо буюу advice зөвлөгөө өгөхөд бас хэлнэ гэдэг яг л адилхан хэлсэн байна тийм ээ. За яг адилхан монголоор бол тэгвэл зүгээр шүү, ингүүл зүгээр шүү, тэгвэл дээр шүү гэсэн юм санал болгох зөвлөгөө өгөхөөр ингэж орж иж байгаа гэсэн үг. За энэ маань болохоор ерөнхийдөө бол яг өмнөхтэй адилхан гэж гурван төлөөр та хэлж болох нэ. Тэ? Одоо толь бичгийн хэлбэр болохоор таберудо и үйл үгийн таберудо и үйл үгийн номудо и гэд толь бичгийн хэлбэрээр. За одоо ардаас нь тоо и залах нь шүү дээ. Тоо ийг одоо залгамаар байгаа үед. За ба ийг залгамаар байгаа үед яадаг вэ гэвэл нөхцөл хэлбэр буюу тэ таберу маань өөрөө рүү нэрэлөө хувраад ному маань өөрөө му маань мэлөө хувраад табере ба и тэ табена кера ба и ба ийг шатлах үед номе ба и номана кере ба и гэсэн ба и гэдэг нөхцөлийг залгах үед энийг ингэж хэрэглэх нэ жишээ. За энгийн хэлбэр дээр болохоор тараи, накаттараи буюу табетараи, табенакаттараи, нундараи, номонакаттараи гэд одоо аливаар нь ашиглаж та болно гэсэн. Тэрээ яг адилхан. За хэдүүлээ эхлээд рэбүнийг харчээ. Нирумаини хотомируко номото ii desu yo. Буюу нирумаини унтахаас өмнө хотомируко буюу одоо тий халуун сүү, бүлээн сүү одоо халуун сүлэн да. Халуун сүү уувал сайн шүү. Номото ii desu yo. гэж юм тий. За дараа нь мичига вакаранакаттара携帯で縛れば、調べるって調べればいいですよ。調べればいいですよ。За тэгэхээр ничигаわからなかったらбуюу замаа мэдхгүй байвал мэдхгүй болчих бол тийм. Кейтай буюу кейтай уцаараа гар уцаараа ширабереба буюу хайвал зүгээр штэ хайсан дээр штэ гэж бас зөвлөгөө өгсөн маягаар хэлчин тийм үү. За дараах нь цукареттеру нара буюу ятарч байгаа юм бол тэгж байгаа юм ба дэмж байгаа юм бол тийм. Хаяку нитара ию буюу эртхэн үндсэн дээрээ гэж орж ирж байгаа гэсэн үг. За то и даке ва гимон бунにして使うことができません. буюу энэ тоо ийг нь болохоор сайфу о отошимашта. どうするといいですか? гэд тий би юугаа төрөгч авна гаачлаа. Одоо яавал зүгээр вэ гэж гимон мөн тий ингэж тэнэлсэн ийм сандарсан ийм одоо тий ийм өгүүлбэртэр тоо ийг бол залахгүй юм байна. Ари энэ оронд сайфу отошимашта. どうしたらいいですか? Эсвэл どうすればいいですか? гэдэг энэ хоёрыг тара и болон баийг ашиглах нэ. Би төрөвч унгачлаа яавал дээр вэ гэж асуух үед болохоор тара и баи гэдгийг ашиглах нэ. За тоо и бол ашиглахгүй байх нэ. гэсэн. За адвайсの表現なので文の最後にですよ横使うгэж ингээ横使う言葉дээр за хамтдаа хэрэглэх үгнүүдээр энэ маань өөрөө advice буюу зөвлөгөө өгч байгаа тийм хэлбэр болохоор өгүүлбэрийн төгсгөлт нь this yo гэсэн иймэрхүү үгнүүдийг их ашиглагддаг гэж байна. Сайн шүү те шүү гэдгээр орж ирнэ.
ダイエットしているなら運動するといいですよ. 보여? 안테 다이어트 보여? 징계 барьж байгаа юм бол тасал хөдөлгөөн хийсэн дээр шүү дээ. Дээр шүү гэж хэлж байна. За, Wakkai Tokini нандемо яттэмээрээ ий то муу юу? Буюу ард нас явсан юм тийм. За, залуухан байхдаа юу ч хамаагүй орлож үтсэн дээр шүү гэж орж ирсэн байна. За, энэ Мицуно Чигаи гэж юм тийм. Мицуно Тоо И болон Тара И, Ба И хоёр нь юугаараа ялгаатай юм бэ гэж орж ирж байна тийм үү? Юугаараа ялгаатай юм бэ гэж орж ирж байна. За, гимон бүн гэдэг маань болохоор гимон сөрөг гэдэг. За, хэдүүлээ эхнийх нь уншаад үзье. Тоо И ва гимон бүнで聞くときは使えないбуюу例文にуншаад үзвэлデートの時何を振るといいですか? Тэгээ асуулт дээрデートの時одоо 데이트 буюу болцоонд явхад何を着るといいですかгэж асуух гонхны ш тийм асуултан дээрといはしないことを勧めるときは使えないбуюу痩せたいならチョコは食べないといいですよбуюуないгэдэг битгий хийгээр ингээрэй гэсэн үед бас тооийг хэрэглэхгүй байх нэ. Тэгэхээр тоогийн оронд юу хэрэглүүл зүгээр юм бэ гэвэл тоо가いいбуюуチョコは食べない方がいいですよ. эсвэл方がいいよ. Гэт ямар зүрх имийг битгий тэгэрэй гэж хэлэх үед тий битгий тэгэрэй гэж advice хийх үед болохоор хууга игийн зүгээр юм байна. Бас гимон бүм буюу одоо тий асуултан дээр хэрэглэхгүй байна гэдээ ойлгочих юм байна гэсэн үг. За тара И ба И болохоор юугаар энэ хоёр нь болохоор юугаараа ялгаатай юм бэ гэвэл хоёулаа ерөнхийдөө асуултанд ашиглагдана. Дейт хийх үед аль хувцсыг нь юу өмсвөл зүгээр вэ гэж асуухтаараа何を着たらいいですか? Эсвэл何を着ればいいですかгэд хоёулангаар нь ашиглаж болно гэсэн үг. За, 会話の時はтара Иの方がよく使うгэж юм тийм. Тара И буюу тара И гэдэг энийг нь илүү одоо ашигладаг. 会話 буюу ярианы үе. За, ба Иは冷たく聞こえる時ことがあるбуюу ба И гэдэг энэ нь болохоор ба И гэдэг энэ болохоор жоохон тийм хүйтэн сонсогдож магадгүй гэж. Жишээ нь сононы хошинара жибүндэ кайба iiですよ. Буюу тиймийг хүсэж байгаа юм бол өөрөө одоо худалдаж авсан дээр юм шүү гэж тий. Мэвэの人にはбуюу өөрсдөө дээш мэвэ буюу өөрсдөө дээш хүнд бол амари цукаванай方がいいбуюу нэг их өөрсдөө дээш хүнд бол ба ийг нэг ашиглаад хэрэггүй гэж энэ ч нэгсэн байх тий. Тэгэхээр тара ийг ашиглах нэ.